Хардхлын эсрэг вакцины нэмэлт сэргээх тунг 18-аас дээш насны иргэдэд хийж эхлээд баггүй хугацаа өнгөрч байна. Тэгвэл 35,000 иргэний дунд хийсэн судалгаагаар нэмэлт тун 99-аас дээш хувийн үйлчлэл үзүүлж коронавирусын халдвар авахаас болон хүндрэл үүсгэхээс сэргийлж байгаа үр дүн гарчээ. Цардахлын эсрэг авч хэрэгжүүлж байгаа хариу арга хэмжээний үр дүнгийн талаар өнөөдөр Улсын онцгой комиссийн дарга шатарсаад амар сайхан мэдээлэл өглөө. За өнөөдрийн байдлаар манай улсад нийт батлагдсан тохиолдлын тоо 314,000-д хүрч эндсэн хүний тоо 1,300 төгсөж байна. Хэдийн нөхцөл байдал ийм хүнд байгаа боловч эрүүл мэндийн салбар бүх хүчээ дайчилан цардахтай тэмцэж байна. Тэгвэл үүний үр дүн гарч байна. За тодорхойлбол дархлаа сэргээх нэмэлт тунг 9 сарын 18-ны өдрөөс эхлэн 18-аас дээш насны хүн бүрт хийж эхэлсэн. За тэгвэл вакцин хийлгэсэн хүмүүсийн дунд хийсэн судалгааны үр дүн маш сайн гарчээ. Ковидын вакцины талаарх судалгаа, нөлөөллийнхэн талаарх судалгаа, дархлаажуулалтын талаар судалгаанууд хийгдсэн. 35,000 хүний дунд бид судалгаа хийсэн олон улсын байгууллагуудтай хамтарч. Дээрээс нь сүүлийн 3 дугаар дунд амрагдсан иргэдийн дунд судалгаа хийсэн. Үйлчлэл бол 99-аас дээш хувьтай байж байгаа. Нас уралтаас сэргийлэх, хүндрэлээс сэргийлэх гэх тийм учраас иргэдтэй нөгөө вакцинд бас хамрагдаарай гэдэг нь тэр 1-дүгээрт, 2-дүгээрт одоо иммунитет тусан зүйлсгээтэй холбоотой асуудлыг шийдвэрлэхийн тулд саяны тэр түргэн шуурхаа өргөтгсөн баг ажиллаж байгаа. Эрдэмтдийн судалгаагаар коронавирусын эсрэг вакцины нэмэлт тунгийн үйлчлэл нэгэнтээ сайн үр дүн үзүүлж байгаа нь батлагдлаа. Иймээс иргэдийг 3 дахь тундаа хамрагдахыг Улсын онцгой комисс эрүүл мэндийн яам уриалж байна. Гэхдээ нөгөө талд нэгэнт халдвар авсан хүмүүсийн эмчилгээ, эмийн багцтай холбоотой асуудал байнга яригдж байгаа. За зарим шатанд алдаа дутагдал гарч байгааг Улсын онцгой комиссийн дарга Амар сайхан хүлэн зөвшөөрлөө. За гэхдээ энэ бүхнийг засахаар ажиллаж байгаа гэдгийг тэрээр мөн онцлсан юм а. Эмийн вакцина улам одоо чанарын сайжруулах. Тэрнээс зүгээр одоо витамин өгөөд байдаг ийм асуудлууд байна гэдэг иргэдээс эн тэнд гарч байгаа. 150 гаруй өрхийн эмнэлгүүд дээр өөрсдөө бас гэрээн дээр ажилладаг, үнсэлж ажилладаг учраас бас алдаа дутгал гарч байгаа зүйл бий. Энийг эрүүл мэндийн салбарын нэгдсэн удирдлага зохион байгуулалт дээр хяналт тавих, хамтарч ажиллах, өрх болон дүүрэг улсын төв эмнэлгүүд, улсын хэмжээнд, орон нутгийн хэмжээнд, аймаг сум дүүргүүдэд хамтарч энэ нэгдсэн одоо зохион байгуулалтаа улам сайжруулах зохион байгуулалтууд нь хийгдэл ингээд жигдэрсэн ажлууд байгаа. Тэр нь гүйцэтгэл дээр очиод бас одоо харьцангуй өөр гүйцэтгэлтэй байгаа өөр одоо хэмжээнд ажлууд нь алдаа дутгалтай явж байгаа асуудал байгаа. Тэрийг зас залруулах ажлууд бас тасралтгүй хийгдээд явж байгаа. За эмийн вакцины чанар хүртээмжийг дээшлүүлж нөгөө талд иргэд цардахлын эсрэг вакцины нэмэлт тундаа хамрагдах юм бол 11 сард халдварын тархалт буурах тооцоог Улсын онцгой комиссийн дэргэдэх эрдэмтдийн зөвлөл хийгээд байгаа. За өнөөдрийн байдлаар нийт хувийн 16% нь 3 дахь тундаа хамрагдсан байна.